Тэгэхээр киномен Шерри гэх нэртэй ажлын ярилцлаганд орж буй бүсгүйн дур зураглаар эхэлж тэрээр ажлын ярилцлага өгч буй хуулийн фермдээ тэнцэж ажилд ордог. Шерригийн үндсэн албан тушаал нь захирлын нарийн бичиг. Тэрээр захирлынхаа бүх бичиг цаасны ажлуудыг зохицуулж бас дээрэс нь уулзалтуудын цагийг зохицуулж менежмент хийж өгдөг. Нэг өдөр Шерриг ажлаа тарчаад харахаар автобусанд явж байтал захирлан залгаад "Өнөөдөр би 2 зэрэг уулзалттай болчихсон байна. Би яагаад ч нэгэн зэрэг 2 хүнтэй уулзаж чадахгүй. Чи миний өмнөөс нэг үйлчлүүлэгчтэй маань уулзчих" гэж хэлээд Шерри захирлынхаа өмнөөс үйлчлүүлэгчтэй нь уулзахаар болоод гэрийн хаяг утасны дугаар гих мэтчлэн бүх мэдээллүүдийг нь аваад орой гэртээ усанд орж үйлчлүүлэгчтэйгээ уулзахаар бие бэлдэж эхэлдэг. Тэгсэн чинь генетикийн Шерригийн сараа эгч нэрээд ариун цэврийн хэрэгслээ ашиглах гээд хайж байтал охин нь 0 руу ариун цэврийн хэрэгслийг нь хайчихдаг. Нэрээ Шерри бол сингл мам, нөхрөөсөө салаад нэг удаагүй байгаа. Тэрээр үйлчлүүлэгчтэйгээ уулзахын тулд найзаараа хүүхдээ харуулахаар болоод найзаагаа ирсний дараа найзаараа өмсөж явах хувцснуудаа сонгуулж өмсөөд такси дуудаж гэрээсээ гараад үйлчлүүлэгчийн гэрт ирдэг. Шерриг ухтаа авч буй залууг Итан гэдэг лаганган лаг баян залуу. Энэ хоёр Итаны гэрт ороод Шерри Итаны баян тансгийг нь алмааран гайхаж хоорондоо танилцаад энгийн харилцаа яриа өрнүүлж байгаад хамтдаа гадуур гарч тухтай орчинд орж хэсэг сууж ярилцъя гээд. Нэгэн ресторанд ирж үнтэй дар сууж Итаныг Шерри сонирхож ярианд нь татагдаж битүүхэндээ крашилж байтал ресторанаар үйлчлүүлж байсан нэг үйлчлүүлэгчийн жижигхэн нохоо Итан руу хуцаж Итан мэддэг бүх хараалаа урсгаж бүх хүмүүсийн анхаарлыг татдаг. I'm so sorry. Тэгснээ Итан Шеррид "Саяны болсон явдал намайг үнэхээр уучлаарай. Би саяных шиг яг тийм муухай жихнээсээ бүдүүлэх хүн биш шүү. Би хүүхэд байхдаа нохоонд хазуулаад 42 ойдол тавиулж байсан. Хоёулаа ер нь эндээс гараад манай гэрт очиж жоохон юм ууж ярилцъя" гэж хэлээд Шерриг дагуулan гэрийнхээ үүдэн дэрж үнсэлцэнгүүтээ гэрлүүгээ дагуулж ордог. Ингээд Шерри замдаа таарсан 2 бүсгүйд намайг хүн алах гээд байна, цагдаа дуудаад өгөөч гэж гуйгаад. Цагдаа дуудуултал цагдаа нар нэрэнгүүтээ Шерриг согтуу байна гээд ирүүжүүлэх байранд саатуулах байранд авч ирсэн цагдаа хэсэг хугацааны дараа чамаг эндээс гаргахаар ар гэрээс ч хүн ирлээ гээд Итанийг давлаад саатуулах хүрээнд нь ороод ирдэг. Итан ээлжиндээ гарч байсан цагдааг маш сайн таньдаг байхаас гадна Шеррид "Чи миний сонирхлыг нэлээд сайн татаж чадлаа. Надад чамд тавих гайхалтай санал байна. Хоёулаа муур хулганд болж тоглоцгоё. Би одоо чамайг эндээс гаргах болно. Харин чи эндээс гарсныхаа дараа аль болгож чадхаараа надаас хол зүгт. Хэрвээ чи нар мандтал зүгтэж чадах юм бол би чамайг зүгээр орхих болно. Харин чи тэрнээс өмнө надад баригдах юм бол би чамайг хэдэн хэсэг тастаж хорооно" гэж хэлээд саатуулах байрнаас Шерриг гаргаж тоглоомоо эхлүүлдэг. Шерри саатуулах байрнаас гарсныхаа дараа алга болсон охиныг хайж байна гэсэн зарлалыг харж уншаад шууд такси барьж захирлынхаа гэрт ирж "Таны уулзах ёстой байсан үйлчлүүлэгч чинь намайг алхаар хөөж байгаа" гэд болж өнгөрсөн бүх зүйлсийг хэлж захирал нь эхнэрээ дуудаж Шеррид хувцас хунар үг усанд орвол "Би яг одоо цагдаа дуудана. Тэр муу яах лээрээ миний ажилтны хүчирхийлтийн ер нь би тэр муу новшиг өөрийг нь дуудаж одоо уулзнаа" гэд Итан руу залхахаар болж асуудлуудыг улам хөндрүүлэх оролдлогуудыг хийж Шерри захирлаасаа Итан руу битий залгаач гэж гуйж болиулаад усанд орж хувцас сойсныхон дараа захирлынхаа эхнэрээс "Аль болох эндээс хол зүгт. Тэр Итан бол хүн биш. Ядаж байхад нь чи их хэмжээний цус алдсан байна. Аль болох цусны үнэр гарахгүй байхыг хичээ. Итан чиний цусны үнрээр чамайг хаанаас л олж чадна. Чи анхны эмэгтэйг олж уулз. Чамд зөвхөн анхны эмэгтэй л тусалж чадна" гэд учир битүүлэх зүйлсийг хэлээд Шерриг "Яг одоо манахаас гарч зүгт" гэж зөвлөлтөл Шерри захирлынхаасаа гүн гарч автобусны жолооч эгчийн утсыг нь гуйж аваад экс найз залуугаа дуудаж өөрийгөө ахуулдаг. Шерригийн экс бойфрендийг нь Трей гэдэг. Трей Шерригээс юу босныг нь асууж Шерри өөрийг нь хүн алахаар завдсан. "Танаа гэр чинь чиний буу байгаа юу? Хэрвээ чиний буу байгаа бол яг одоо хоёулаа танах руу хамтдаа явцгаая. Би гэрлүүгээ явж хэрхэвч болохгүй. Хэрвээ би харихал юм бол Итан миний араас ирээд чи бид хоёрын охин аюулд орох болно" гэж хэлтэл Трей "Би тэр муу новшиг чинь уг нь харахал юм бол хинч биш болгоно л доо. Гэхдээ чи үнэхээр ингэж хүсэж байгаа юм бол одоо тэхээстэй" гэд Шерриг дагуулan гэртээ ирж үүдэндээ үлдээгээд түрүүлж гэрлүүгээ ороод одоогийн хамтран амьдарч буй хүүхэндээ Шерриг гэртээ онуулахаар дагуулад ирлээ гэж хэлдэг. Тэгтэл Трейийн найз бүсгүйн амар орилоод амар уртаа гарч ирснээр Шерригийн царайг харангуутаа шууд зөөлрөөд "Охин минь хин чамааг ийм болгоо вэ? Алив дотгошоогоо орцгоё" гэд гэрлүүгээ дагуулж орж ирэнгүүтээ бүх найзуудтай "Бид нар өнөөдөр Шерриг хамгаалж хонцгоно. Нэг муу гаж донтоо новш миний багын хамгийн сайн найз. Мөн миний нөхрийн эксийг
хороохоор завдсан байна. Хэдийгээр тэр миний нөхрийн эксч гэлээ, миний багын хамгийн сайн найз. Бас дээрэс нь нөхрийн минь охиныг ганцаархан өсгөж байгаа хүчирхэг бүсгүй. Тиймээс өнөөшн бидний хинэн ч унтахгүйгээр Шерийг хамгаалж хонох болно гэж хэлээд Шерийг усанд орсныхан дараа хувцсыг нь сольж өгдөг. Шери Трейн дүү Нолан гих залуугаар таарад хөзрөөр нь мэрэглүүлээд хоёр давхарт сууж байтал гинэтхэн байшингийнх нь хонх дуугарч Шери Нолан хоёр айцтай доод давхарлаа буугаад иртэл Трейн найз бүсгүй болон бусад бүх найзууд нь гар гартаа зэвсэг атгаж Шери Нолан хоёрыг цаашаа очиод нуугдаж бай. Энэ хаалганы цаана байгаа нөхөр хэрвээ чамааг асуухал юм бол бид нар шууд нөгөө ертөнц рүү тонилгох болно гэж хэлээд Шери Нолан хоёрыг өрөөнөөсөө гаргадаг. Is this the guy who hurt? Ингээд Шери зүгтаагаад хамгийн ойрхон нэг сүм рүү орж ирэнгүүтээ Санвартанд нь надад ариун ус бас загалмаа өгөөх намайг аратан хөөгöd байна гэсэн чинь Санвартан Шеригийн яриаг нь ойлгохгүй зүгээр л нэг согтуу хүн ороод ирчихлээ гэсэн янзтай байж байтал Итэн орж ирээд Санвартыг цохиж унгаагаад Шериг чи надаас нэлээд хол зүгтэж чадлаа. Гэхдээ одоо чамайг хороох цаг нь болчлоо дөө гэж хэлээд Шериг хороох гэж байтал араас нь Санвартан загалмаагаар нэвт сүлбэнгүүтээ Шерид сүмээс зүгтэн гарч болох нууц замыг заан өгч Шери Санвартны зааж өгсөн нууц замаар явж байгаад нэгэн найт клубын агааржуулах холоогоор нойлынх нь өрөөнд дамжаад ороод ирдэг. Шери найт клубын ариун цэврийн өрөөнд цусаа цэвэрлэж шархаа боож далталчаад ариун цэврийн өрөөнд нь орж ирсэн хоёр хосын эмэгтэйгийнх нь хувцсыг хулгайлж өмсөөд ариун цэврийн өрөөнөөс гарч явах замдаа сураггүй алга болсон охиныг хайж байна гэсэн зарлалыг хараад холбоо барих дугаарлуун залгаж захирлынхаа эхнэрийн яриад байсан анхны эмэгтэй гих хүнтэй холбогдож уулзахаар болоод найт клубаас гарах гээд явж байтал үйлчлүүлж байсан халамцуу залуус "Хөөе хөөхөн охин, хөөе цэрэг охин, чи яагаад энд буу зэвсэггүй явж байгаа юм" гээд хоргоогоод гарах замд нь садаа болж Шериг халамцуу залуус хоргоогоод явуулахгүй байгааг нь анзаарсан. Нэг бүсгүй гүйж ирэнгүүтээ "Өө чи энд байсан юм уу? Том ахын баарны гадаа ирчихсэн байна. Одоо гараад ир гинэ" гэж хэлээд Шериг халамцуу залуусаас салган авч найзуудтайгаа танилцуулаад нэгнийхээ машинд суугаад явж байтал гинэтхэн Итэн машиныг нь мөргөж унгаагаад Шеридээ цуг зорчиж явсан гурван бүсгүй газар дээрээ нас бардаг. Итэн Шерид "За одоо болсон. Чи бүр арай л удаан надтай муур хулган болчихлоо. Хоёулаа энийг хурдан дуусгая" гэж Шериг хороох гэж байтал хаанаас ч юм гинэтхэн нэг нохоо гарч ирээд Итэн рүү дайрч Итэн нохооноос зүгтаагаад тэр дорол ор сургуу алга болчихдог. Үүний дараа Шери уцаар ирсэн анхны эмэгтэй гэх хүнийхээ дуудсан газар нь очиж түүнтэй танилцтал. Тэрээр Итэн бол хүн байхаа болоо дудаж байгаа аимшиг дараатан. Түүний ганцхан нарны хурц туяагаар л устгах боломжтой. Тэр чиний цусны үнрээр чамайг хаанаас л олоод ирч чадна. Хэрвээ Итэн өнөөдөр чамайг барьж чадахгүй юм бол маргаашнаас эхлээд охиныг чинь ангуучилж эхэлнэ. Тийм болохоор өнөөдөр Итэнийг цааш нь харуулахаас өөр сонголт бидэнд байхгүй. Түүнийг хороохын тулд чи өөрөө өгөөш болж дуудах ёстой. Харин түүний чинь дараа бид нар нэмэлт хүч үзүүлээд тэгээд хорооё гэж тохиролцоод. Шери парк дээр ирж өөрийнхөө бүх шархнуудыг сэтрээж цусаа урсгаад Итэнийг орилон дуудаж Итэн гинэтхэн араас нь гарч ирээд толгоогоор нь савж ухаан алдуулдаг. Шериг ухаан орох үед Итэн хоёр гарыг нь цовдлоод үлгчихсэн байх ба. За одоо ёстой тоглоомоо дуусгацгаах удаа. Би чамайг хороосныхаа дараа охиныг чинь яг л өөрийнхөө төрсөн охин шигэ хайрлаж өсгөх болно. Тэгэхэр чи охиндоо санаа зовлтгүй шүү заа юу гэсэн чинь Шери. Тэгээ тоглоомоо дуусгацгаая. Би чамаас яагаад зүгтэж чадахгүй юм бэ? Бас дээрэс нь чамайг дийлнэ гэдэг угаасаа бүчшгүй зүйл юм байна. Би зүгээр л бууж өглөө гэд үхлээ хүлээн зөвшөөрч Итэн Шериг цовдлогооноос нь доошоо татаж булгаад тоглоомоо дуусгахаар болдог. Ингээд энэ бүхний дараа Шери амийг нь аварсан нохоогоо давуулан гэртээ ирээд охиныхоо өрөөнд орж охиноо тэрвэрж бодор зураглалаар кино төгсөж байгаа.